Тийг бол оруулахгүй болохгүй. Нөхөн хилцэх хугацаан дээр асуудал байна. Нөхөн хилцэх хугацааг 12 жил байгаа билүү дээ. Энийг бол хөн хилцэх хугацаагүй байх хэрэгтэй. Чи яг тэгвэл өөрөө айгүй ноцтой гэмт хэрэг байхгүй юу? Ялын хариуцлагын хэмжээ чинь бас шаардлагын хэмжээнд хүрэхгүй байгаад байна. Энэ ял чи илүү хүндрэх ёстой ч юм уу те. Ийм зөвлөмжүүд биднэрт орж ирж штэ. Тэгээ энийг бид нар авч үзэх ёстой. Би бол сая бас хүмүүстэй хандаал хэлж байна. Эрүүдэн шүүх гэхлээр нөгөө Манжи үеийн 9 эрүү хавцаанаа л бодвол ер нь тэгээгүй л бол эрүүдэн шүүгээгүй юм шиг. Тэгэхэд чи эн чин хүнийг сэтгэл санаагаар дарамтлаад сэтгэл санааны тогтворгүй байдалд санаатаагаар оруулаад байгаа энэ үйлдэлүүд төрийн зүгээс шүү дээ гэхдээ оруулаад байгаа энэ үйлдэлүүд энд хамрагдаа явж байгаа байхгүй юу? Тэрнээс гадна энийг хатгаж хажуугаас хин нэгнээр үйлдүүлж байгаа тэр 3 дахь читгэдүүдийн хариуцлагын асуудал яриад ш. Цаана хин нэгнээр илгэчээд өөрөө ард нь сугарж үлдээд байдаг байж болохгүй. Ягаад гэвэл эн чинь дэндүү ноцтой гэнт хэрэг учраас энэ хамт үлдэж байгаа хүмүүс хариуцлага хамт хүлээх ёстой. Ийм юмнуудыг бид нар одоо сая ярьж байна л да. Тэгээд манай энэ холбогдох байгууллагуудаас ч гэсэн шүүхээс ч гэсэн энэ хүн хилцэх хугацаа эднэрээ та нар эргэж харахгүй л баталсан хуулиарчил бид нар одоо шийдвэрээ гаргана штэ гэж ярьсан байж байгаа. Тэгэхээр энэ мэт юмнуудаа тал талаасаа л ярьж анхаарах хэрэгтэй. Хилцүүлэг дээр энэ одоо нөхөн төлбөрийн асуудал юу нь яаж яригдсан бэ? Одоо тухайлбал эрүүдэн шүүлгсэн гэдэг олон жилийн хугацаанд эрүүдэн шүүлгсэн одоо хохирогчд байна. Нөгөө талдаа эрүүдэн шүүсэн гэдгээр хэрэг ял үлээсэн хүмүүс ч гэсэн байж. Гэтэл нөхөн төлбөр нь олгохдохгүй яваад идэг. Эргээд ингээ ярихаар нөхөн төлбөрийн төр олгох хэрэгтэй гэдэг. Дахиад татвар төлөвчдийн кармаар орох гэдэг юм л та. Тэгэхээр энэ яг энэ олон улсын конвенцтэй ш тэр нөхөн төлбөрийн асуудал яаж хийдэг? Энэ нөхөн төлбөрийн асуудал бол манай өөрөө дотоодын хуулиараа ч гэсэн зохицуулагдсан байж байгаа зүйл шүү дээ. Хэрвээ хохирол нь байгаа тэрийг тогтоолгож чадж байгаа бол энэ дээр бид нар бас л одоо яг энд яриад яг тэгвэл манай дээр ч гэсэн айгүйх тийм өргөдөл орж ирж байгаа юм. Тэгээ энэ дээр чинь энийг одоо гүйцээж боловсронгуй болгож өгөхгүй бол нөгөө би түрүү хэлж шүү дээ. Томьёол дээр чинь зарим нь гадна үлчрэхлээр эрүүдэн шүүсэн хэрэг хамаарахгүй үйлдэлүүд болчиход байгаа юм шиг. Тэнгүү тэндээс гарсан хохирлын тухай асуудалч бүр байхгүй болоо явчихвэ. Тэгэхээр ингээл нөгөө томьёол эднийг наривчлна гэдэг чинь энэ асуудлууд өөрөө ар араасаа гарч ирж байгаа байхгүй. Тэрнээс гадна сая би нэг зүйлийг хэллээ шүү дээ. Энэ улс төрийн хилмигдүүлэлт гэдэг бол өөрөө харин яг энэ хүрээнд сая төрийн бус байгууллагаас гаргаж ярьлаа. Тэгээ энэ дотор ч харин эрүүдэн шүүх бас ийм одоо өн гайстай үйлдэлүүд элементүүд орцсон байхыг үгүйсэхгүй. Ийм тохиолдолд бас л нөхөн төлбөрийн асуудал одоо бид нар нөгөө хилмигдүүлэлтийн одоо хамрагдсан хүмүүсийн чинь социализмын үед цагаатгаад явж байгаа шүү дээ. Тэгээд одоо нөхөн төлбөрийн өнөөгийн тэр хилмигдүүлэлттэй огт хамаагүй өнөөгийн үе бид өөрсдийнхээ татвараар нөхөн төлбөрийн хариуцаад яваад байна шүү дээ. Гэтэл нөгөө тэрийг үйлдсэн хүмүүсийг бол за социализмын үеэс бид нар өөр нийгэм рүү шилжсэн гэд тэрийг орхисон байна. Тэгвэл одоо энэ шинэ үед ийм юм гарах юм бол тэр улсуудад хариуцлага тооцдог байх хэвээр. Тэр улсуудад ямар нэгэн хүн хилцэх хугацаа байхгүй байх хэвээр. Тэрнээс гадна тэрэнд оролцсон гар бие оролцсон мэдсээр үж нүд аниад өнгөрүүлж байгаа хүмүүс хүртэл хариуцлага хүлээдэг байх хэвээр. Яг одоо бол гадаад руу бүр томилогддог ийм нөхцөл байдал. Тэгэхээр энэ харин одоо асуудлуудыг чинь миний сая ярьж байгаа энэ юмнууд чинь хуулиараа бид нар наривчилж зохицуулахгүй бол хуулийн гадна үлдэж байгаа бол төр хуулиар барьж явна шүү дээ. Тэгэхээр хуулийг л бид нар илүү тодорхой болгох хэрэгтэй байгаа үстэй. Иргэдийн дунд одоо